За, сайн байцгаана уу? Та бүхэндээ 2025 оны 6 сарын 19-ний сайхан өдрийн мэндийг мөгөө юу шар дээрээ мэнд хүргье. Мөгөө юу шар дээр ингээд цэцгэлээ сайхан ургасан байна. Би энэ аваад хатаах гад ингээд цэцгэлээгүй. Цэцэг нь арай гараагүй эсгүүдийг нь ингээд тайраад аваад хатааж байна. Нэр мөгөө юу шар дээр эмийн ургамал олон наст. За, тийм голд нь ингээ гоё өргөн гарна. За, ямар ч байсан үрийн авна. Үрийг авахгүй бол энэ ингээ хатгаар ингээд өргөн өөрөө унчих юм билээ. Тийм учраас одоо хатаад өрн унахаас өмнө л үрийг авъя. Тэр лүүгээ ингээд өрнүүд нь бүр ингээд цэцэг нь унаад өрн яг ингээ гоё шарлаад ирчихнэ. Шарлаад ингээд ирсэн тэр гоё мөгөө юу шар дэрнийхээ үрийг авъя гэж бодож байна. Тэгэд ийм сайхан урган хараа бутлаад энэ тэгтээ нөгөө эмийн ургамлын журмаар ууж цай хандлаа цаймаа хийж ууж болно. Хоолнд хийж ингээд мах төмс өмстэй ингээд шараад идэж болдог. Тийм гоё мөгөө юу шар дээр байгаа. За, Испанд явж байхад ийм цайвар, ийм шаргал, ийм мөгөө юу шар дээр байсан. Тэрийг болохоор зүгээр ийм гэрлэн бүрхүүл энергийг цэвэрлэдэг. Тэр нэг утлах хийдэг тийм цагаан өнгөтэй, энийг бодвол цагаан өнгөтэй ийм мөгөө юу шар дээр байгаа. Тэр нь тэрний цэцэг нь болохоор ийм толгойс ийм бөөрөнхий том ийм цэцгэнүүдтэй лээ. Энэ яг энэ хүнсэнд хэрэгэлдэг яг идэж зориулттай юм яг эмийн ургамал буюу хоол амтлагч ногоол юм да. Мөгөө юу шар дээр минь яг иймэрхүү янзтай ургасан байгаа шүү. За, та бүхний сонсон бүхэн сэтгэлчлэн бүтэх болтугай. Тэр баяртай.